Entertainment-аар боловсрол олгох хөтөлбөр. Оройн төрлийн эрхэм мөндөд үзэгчтэй дурсамж сэргээсэн танил дотн дуунууд үе үеийн шидэг хитүүдийг ихшилүүлэхээр Аяг та шоу нэвтрүүлэг ирэхэд бэлэн боллоо. Оролцогчдоо хүлээн авцгаая. Эмот продакшны жүжигчин Эзэн мөн бид нар хэл заяснаар Эцка хүрэлцэн ирсэн байна. Монгол Улсын цалин тэргүүний ажилтан жүжигчин Оюун Туул хүрэлцэн ирсэн байна. Баяр хүргэе. Шинэ үе продакшны жүжигчин Монгол Улсын цалин тэргүүний ажилтан Гам Баяр хүрэлцэн ирсэн байна. За бүгдний өнөөдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Чамд ч гэсэн өдрийн мэнд хүргэе. Та бүхний ажил урамтай өндөр үү? За юуны өмнө цэвэр үзэн суугаа тэр дундаа боловсрол сувг телевизийг сонгон үзэж байгаа үзэгч та бүхэнд энэ сайхан орой мэндийг хүргье. Эмоц продакшны боловсрол сувг телевизтэй хамтран хийсэн. За энэ их хотын залууч нэртэй Нийдми улаан ангитай сериал кинонд маань жүжигчин Туул, жүжигчин Ган Баяр бас оролцож тоглосон байгаа. Тэр ч утгаараа бас өнөөдрийн нэвтрүүлэгт бид гурав оролцож байгаа болов гэж бодож байна. Эмоц продакшн нар тийм сонирхолтой байна. За. Баярлалаа. Тэгээ манай Ган Баяр маань яг ямар жанрт нөлөөх дуртай вэ? За тэгээ ер нь бол гоё өөр таалагдсан бүхэл дуугаа сонсдог. Сонсохыг хичээдэг. Гэхдээ одоо бас сайн мэдэх юм уу мэдэхгүй байна. Бас сайн мэдэхгүй байна. Хип хопоос бол сонсон. Тэгэл нийтийн дуунаас сонсон рок pop, за jazz эдрийг бол сайн мэдэхгүй. Тэгээ бусдын нь бол ерөнхийдөө гоё аялгаутай, гоё үхтэй тийм дуунуудыг бол бүгдийг нь сонсохыг хичээдэг. Аа. Тэгэхээр jazz дууг бас сонсоод үзээрэй. Тэгээ гэхдээ jazz дуу гоё л доо. Сонирхоод үзээрэй. Гайхалтай Гоё, би өндөр дуртай. өгөх байх шүү. Бас чинь чамаг дуулж байгааг харах бүр дуртай. Аа за. Баярлалаа. Ингээд манай жүжигчин Оюун Туул маань мэдээж хүний амьдралд маш олон дурсамжууд байдаг, маш олон дурсамж сэргээсэн гайхалтай дуунууд байдаг. Жишээлбэл ямар дуу өөрөө чинь гайхалтай дурсамжийг чинь сэргээж гайхалтай сэтгэлийн таашаал өгдөг. Яг л Гамбагийн хэлдгээр нэг гоё гэсэн дуу болгон таалагддаг. Тэрнээс за би яг энийг сонсох ёстой ч юм уу эсвэл би яг ийм л чиглэлийг сонсдог гэж нэг тэгж өөрийгөө ангилаад байдаггүй. Ингээл сонсголоороо байдэн шүү дээ. Ер нь хүн чинь тийм ингээл нэг шин дуу гарч ирэнгүүт л энэ дуу их гоё л одоо энэ дуу хит болж байгаа гэж сонсохоор үнэхэр гоё гэдэг. Тэгэл тэр дуу сонсдог. Тэр дуу болгон сайхан. Үнэхээр дуу болгон гайхалтай сайхан. Нэгдүгээр үе шатаа эхлүүлцгээе. Ингээд та бүхэндээ нэвтрүүлгийнхаа нэгдүгээр үеийн дүрмийг товч танилцуулах хэрэгтэй байх гэж бодож байна. Бид нэрт рок pop дуу, нийтийн дуу, хип хоп дуу, ардын богино дуу гэсэн дөрвөн төрөл байна. Дөрвөн төрлөөс та бүхэн дөрвөн нотыг сонгох хэрэгтэй. А бидэнд 16 дууны сонголтоос бид нар 10-ыг сонгох хэрэгтэй байгаа. А нэг дууг хамгийн дээд нь 20 секунд сонсох хэрэгтэй. Яг өөрийнхөө дууг таасан үедээ наад ногоон товчлуураа хамгийн хурдан дарах болно. Тэгээд та бүхэн онгоо авна. Ингээд надтай хамгийн ойрхон зогсож байгаа хүн бол Эцка эзэн мөнх. Нийтийн дууны 80-ыг сонгож байна. За нийтийн дууны 80 оноотой нотыг сонголоо. Аяг сонсъё. Би дарж болох юм уу? Come on. Юу гэж байгаа юм бэ чи? Газ. За Тэгээд та энэ нөгөө би За, кнопкоос ихлээр дарсан кноп шүү дээ. дарсан За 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 за, тийм баг. За. Монгол улсын гавьяа жүжигчин Аа. Баясгалангийн санан санан гэдэг дуу байна. Аач. Нэр нь сан сан биш ах. За аялах уу? Санан санан. Иймэрхүү юм байдیں۔ Харин тийм л дээ. Тэгээд дуу Наашаа хараа яриад байгаа тийшээгээ За хараа. дууны үг байхгүй байна. Ерөнхийдөө хэн дуусныг бол мэдэж байна. Санан санан дурсна. Гавьяа жүжигчин Баясгалангийн Биш байлаа. яах вэ? 3 Эцгээ тэнэгтэй. 2 1 Та таасангүй. Дуучин Баясгалангийн санах тусам хэмээх нэртэй дуу байлаа. Нэвтрүүлгийн дүрм ёсоор эзэн мөнх маань нэг дууг таах эрхээ асууж байгаа. Хоошоо нэг алах нь уу? Өө ингэж байгаа юм уу? Гэхдээ энд гар үрж байгаа тохиолдолд дарч болно шүү дээ. Мэдчихсэн ч таахгүй. Мэдчихсэн Дугаар ч тусах таахгүй. хэрэгтэй. Мэдчихсэн юм нэ дахиад даруул дахиад нэг ухрах шүү. За дараагийн дууг сонгох эрх оюун тул тань дээр хүрэлцэн За байна. би рок pop төрлөөс За, сонголоо. rock pop Тэгээд төрлөөс. Бас 80-ын сонголоо. Сонсъё. Бацхийн дуулсан дуу. За. Амьдрал. Тийм ээ зүг байна. Баяр хүргэе. Лаг байна би гэж. Ай, даг байна, даг байна. Энэ гайх. Ямар амар тааж байна. Миний ерөөсөө сонсдог үе чи ерөөсөө камертай номин каст тэгэл болно шүү дээ. Ингэж л баяр Үе хүргэе. үеэрэл байдэн шүү дээ. Баяр хүргэе. За, эзэн мөнх байраа эзэн үү? Одоо шууд дахиад рок попосоо далтах юм. За, сонсъё. А за хурдын. Вау. Манай нөгөө шинэ үе продакшны одоо нэг ангийнхны нэг ангийн нууц. Энэхүү дууныхаа хэсгээс дуулаад өгвөл яах вэ? Он цагийг хамт туулсан ангийн октод орон зайг хамт илээсэн ангийн хөвгүүд нар өгтөж гүйсэн үе тэнгийн найзууд мэн насан туршдаа нэг ангийнхаа. Одоо дахиад би юу те? За, оюун туул. За 60 дахь. Рок боб дууны хоёр дахь нот. Хоёр дахь нот. А А би төрүүлсэн. Яалчгүй би төрүүлсэн. Яарэ. Наран. За. Тэ. За, ямар дуу вэ? Эзэн мөнх. Яг энэ дээр л тэнэгчээд байгаа. За ингээ Дуу хийх. чиг нь амар тааж байгаа. Байж. Чи бас байж тээ. Боломж за хурдл хурдл. Өвлийн өнгөр ногоо Цар, цар. тор ганц мод ногоон гэл тэ клип нэм зургаар Ногоон ямар вэ? Хан тэгээ дуул гээд байна штэ. Тэр клипийн бүгд мэд. Үгүй л. Тэгээд энэ энэ дуунд чи өөрийнх нь дууных нь нэр нь байж байгаа шүү дээ. Сор ганц гэдэг л байж байгаа шүү. Судлаа судлаа ярьсан. Чи Яа өвлийн да чамайг. Тоглож явах чи. өвлийн төгөл штэ. Гадаад нэртэй. Өвлийн window биш үү? Чамд ойлгуулж өгөөд шүү. Дахилтынхаа төгсгөлд ямар үг хэлдэг вүлээ? Ийм амар төгсөх Англи. юм уу? Гэхдээ яг зайлууд одоо хоёр удаа юм Thank байж. you гэлдэг. Худлаа ярьсан. Би үнэхээр үнэхээр би бүр амар туслах гэж юу хичээж Би байна. нэвтрүүлэг гоё байх уднаас За, би чи эзэн ярьж байгаа юм. Таасангүй. Харамсалтай байна. Энэ бол дуучин нарангийн Welcome to my heart. Миний зүрхэн давтар ямар тэний ёо. Хоошоо зогс. Хоошо дахиад нэг. Нэг ухар. Нэг. За, оюун тул танд За сонгох хэрэг хэрлээ. дахиад рок попынхаа 50 дахь нэгдүгээр нотыг сонгоч. Rock pop-ийн нэгдүгээр нот. Өө. За, гамбат баяр хүргэе. Яач юу гамбат. Гамбаяр. Я миний 18 нас. Камертон хамтлагийн 18 нас. Энэ дог гамба таах уу өөр хин таах юм бэ? Яг одоо миний байгаа нас байхгүй юу? 18 төгч бас өөр хонд. Манай гамбагийн маань 18 наснд тохиолж исэн хамгийн гоё хөгжилтэй явдал. 10 миний яг 18 насны тэр жилнийх адал явдалгүй өнгөрсөн юм аа. За, rock pop-ыг бол ерөөсөө түгээ дуусгалаа. Одоо бидэнд За шүү дээ ардын богино дээр нийтийн дуу, хип хоп, ардын богино химэх сонголтууд байна. Оо би сонгох. Гамба маань сонголтоо хийх хэрэгтэй байгаа. За тэгээ дээрээс нь хөөгөөл явчих дөө. Нийтийн дууны тэр 70 онооны нот. За, нийтийн дууны 70 онооны нот. За, гамба. Ээ сосроо оромгой дуулдаг. За. А бас өөр хүн дууч мас дуулдаг. За. Золгох бүрийдээ Эрдэнийн чулуун хөрөг зүрүүлнэ. Эцэг өвгдийн минь заншил сахсан энэ Халтар манан хөөрөг. Халтар манан хөөрөг юм ах хөө. За, тийм ээ. Зүг таада баяр хүргэе. Чи ингээ хүн яхаар таагаад байгаа байхгүй өөр дээр. Өөр дээр ихээр таагаач. Бямбжав нарын дуулж ирсэн. Халтар Хүний манан дуу. Тий, тий. За. За, гамба маань оройхон гараад ширүүхэн дайрж орж ирлээ. 60 60 онооны нот. Нийтийн дууны хоёр дахь нот. За, эцэг. Эзэн мөнх. Яа чи зүгээр үү? Амрагхан чамда баритахо аллахан яв юндэхо а а, яг За хэн дуулдаг гэлээ? Йоо одоо энэ ингэж ингэж байгаа таахгүй амрагхан хоошоо. чамда Хамгийн түрүү дарддаг ээ тэгээд. эрэгтэй хүн дуулдیں۔ За. Яг ёнк гэж орж ирэл сунк гэж гараа авчих юм. Яадмаагүй. Инхрийнхэн чамдан өгье дөө би сэтгэлэнээсэн амраг минь дээ гэж дууд. Тийм байлаа. Харамсалтай байна. Эзэн мөнх. Yes би тагаагүй бол тэгээ гоё ингээд алаачих. Та ингээд хоёр удаа оноо авах боломж алдчихна. Хойшоо нэг алхна. Өө. Чи ер нь наана зогсож ивэл яах юм. Эндээс ингээд За. За, оюун тул. Нийтийн дууныхаа 50-ыг сонгоч. Одоо би энэ дээр тэнэс Нэгдүгээр нот. Сонсъё. Гамба. Чи бас мэдсэн тий. Юу гэж байгаа би зүгээр хөгжмийн зохиол хин зохиол шүлгийн хин зохиолсон дуучны хин дуусан. Тэгвэл надад хэлчих. За энэ Нэгд хойн За, зогсож байгаа. гамба маань дарсан байгаа. энэ дуу За, юу? дуучин төр мандахын дуулсан аархал гэж. Тийм ээ, баяр хүргэе. Энэхүү дуу сүүлийн үед бас эзэн мөнх маань арай өөр хөлбраар бас ард түмэнд хүргэж байгаа. Тий чи хоёр дахь нь би дуус. Хоёр дахьын дуусан дуу ахгүй тий. Яг энэ дуун дээр нь хэцүү юм би. Чи Яаж өөр жоохон хэцүү юм бэ, одгүй юм тий? шүү. Яг өөр дээрээ олохоор өсө болохгүй. Тэг хүн дээр Би олохоор тоо яг дээр таагаад ажиллана. байгаа. Анх хоёрын хөгжим мөнхөө баян мөнхийн шүлэг соёлын тэргүүн ажиллан дуучин төр мандахын хаанхын хөл дундгоо аймгийн гэж би. Бүр үг. өөрөө таагүй болохоор жоохон сэтгэл дундуур багш юм. Тэгэхээр яад юм бэ? Яад юм? За яах вэ? За гамба маань. Хипхопын 80 юу? Тэгээ тэгээ. За. Хипхопын дөрөвдүгээр нот. Би Би түрүүлсэн. түрүүлсэн. Би түрүүлсэн те. За эзэн мөнх. Селфи хийж чадахгүй яа чидг нь харах уу? Яа! Маяа наашта баялаа. Тийм ээ, Селфи. зүгээр нот киноны дуу. Цэцээ уран чимэг ган чимэг нарман дуусан. Баялаа. Бас хипхоп дээр ч дээдлийн дөрвийг бүгдийг авчаа. Эзэн мөнх. Аяг сонгох хэрэгтэй. Хипхоп дууны 70-ыг За хипхоп дууны 3 дахь нот. За, хоёр тул. Ялч би дарсан. За. Йоо бүр сандарчлаа. Зэн ястаг сонир болд юм байна. Яг сонир болж байгаа үстэй. Тийм ээ, тийм ээ. Тэгээд яг өөрөө л амсаараа мэддэг баг. Нэрийг танк гэж орж ирдэг алга болчихсон шүү. Танк гэх тэгэл ингэ ингэж ороод ингэ гараа авчдаг. Хоёр анд сайн сонс баттай мэдээд Харин тий. Үгүй харин яг Тэгж мэдсэн дарах маа хэвээр. сая. Би бас Надад ч гэсэн ингээл яг сонссон дууд орж ирж байгаа байхгүй. Тэгэхдээ Юу илээ гэдэг нь Байж, байна тий. Сая яг бодох бодох. Сая бүр яг ингээл би илчи гуйж. үгүй. За цаг нь дууслаа одоо. 3 2 2 За яста баларсан. 1 Хайрт минь чи миний мөнхийн рэп хамтлаг. зөөлөн гоо. Манднаар цагаан туяа. Яа, нооттой. Мөнхөрөө Сая яг хамтгийн яг зөөлөн гуниг химээх дуу байла. Зөөлөн яг гоо. орж ирсэн алга болчихсон. Яг За ингэж оюун тул маань хойн зогсоход ямар байдгийг сэтгэлдээ дараа нь хэлээрэй. Хойш хойш. Хойш. Аа хоо зогссон Хойш юм уу? зогсохгүй юм дээ. Буруу таас ингэж хойш. Ямар тэнэг. Тэгээд би түрүү нэг дууга архлаа тэр гамбаа. За гамбаа маань сонгох хэрэгтэй. За хипхоп дууны 60-ыг сонгочихё. Хипхоп дууны 2 дахь нотыг сонгоё. G Монгол рэпер. Yes! Тийм ээ баяр хүргэе. Тэгэхээр цаг таагүй. Нэвтрүүлгийг эхлэхэд хипхоп дуу сонсдог гэж хэлжсэн бол яг л Гамбаа амар юм. сонсдог гэдгээ бас мэдрүүлж чадлаа. Жүжигчин хүн бол ганц урсгал жанрд баригдаж болохгүй шүү дээ. Тий, тий, Тийм шүү дээ. За. Бүх талыг сонсох шүү. Би сая За гамбаа маань ахаад нэг сонгох хэрэгтэй байгаа. Хипхоп дууны 50. За эзэн мөх. Хөрх чимэн хөлөө олохгүй унаж бүдэрч явнуудаа би бодоодаа цаг хугацаа харуулсандаа чи ч гэсэн буруутай би ч гэсэн буруутай чатг зааж би За. наах нуруудаа харь багтаа чамаагаа За, за, бол, бол, бол. За Нэр нь юу вэ? ойлгох хэрэггүй харь Тийм ээ зөв таада баяр хүргэе. Аим Мэдрэмжтэй гурван авцагч маань эхнийхээ уяыг амжилттай дуусгаж чадлаа. Ингээд оноогоо танилцуулъя. Эзэн мөнх маань 130 оноотойгоор нэгдүгээр үе төгсгөлөө. Оюун туул маань 150 оноотойгоор хоёрдугаар үе төгсөж байна. Манай гам баяр маань 230 оноотойгоор нэгдүгээр үеийг маш амжилттайгаар өндөрч чадлаа. Ингээд хоёрдугаар үедээ уулзцаая. Стив. Энэ бол төгс зохицол. Coca-Cola компани бүтээгдэхүүн.